Хин бэ? Өөрөө харин юм бэ? Энэ төгөлдөр гэж залуу хаана юм? Юу төгөлдөр чи хүн андуураад байна. Айлмал андуураад. Хөөй хөөй хөөй. Юу яриад байгаа юм бэ? Энэ байр чинь миний байр. Би байрны эзэн байна. Чи одоо юу солиороод байгаа юм? Би энэ байрыг чинь 6 сар өмнө худалдаж авсан. Би байрны эзэн байна. Юу хэрч солиороод. Хүссэн хэрэглэгч холбогдох боломжгүй байна. Өө нэг болгоч бас яах вэ? Тасалж юм. Үгүй харин гэвэн өмгөөлөгч үү? Түрээсийнхээ төлбөрийг өгөхгүй удаад харна би байран дээр очиж үзсэн чинь тэр нэг гачин залуу зарцсан байсан. Харин хуваарь түрээсгэд үе нэг иймэрхүү асуудал гарах нь бий биш. Өдөр та бүхэнд цаг уурчны шинжилгээний газраас ирсэн цаг агаарын урт хичээлсэн төлгийг хүргэлээ. Анхаарал хандуулсанд баярлалаа. Баяртай үзэгчдээ. Араа маргааш охиноо аваад салхинд гаръя. Цаг агаар гоё дулаахан байх юм байна. Өө тэгээ тэгээ. Бид өдөр тутамдаа ар гэр ажил төрөл, нийгмийн асуудал, найз нөхөд гээд олон асуудлуудыг даван туулдаг. Үүн дээр нэмэгдээд хөрөнгөө удирдах, тэр тусмаа байр түрээслүүлэх гэх амаргүй ажлыг нэг юм бол өөр л завгүй болох нь тодорхой. Харин би энэ асуудлаа RentPay-д даатгаснаар цаг заваа хэмнэж, илүү эрсдэл багтаагаар хөрөнгөө удирдуулж чадсан.